Энэ гоё юм шин. Гоё уу шүү. Би гоё гэж хэлсэн ч юм. Амар зүйл амар гоё. Жигнээ чанаад болгоцсон юм аа. Нөөцлөлтөн байна. Өвөнд хийгээд ч юм гадна талын 3-4 харин дэм байна. Ийм бүр амар гоё юм байна. Хануу гэж байгаа юм. За. ЮМОЛЖИДИ. Сайн байна уу? Энэ бол ЮМОЛЖИДИ Euro Special. За ингээд та бүхэндээ яг одоо Австрийн хоолны дугаарыг төлөвлөх гэж байна. Амар олон олноодоор явсан гой гой хоол идсэн шүү дээ. Та нар зах зохоос үзэж байгаа бах тий. Герман гой байсан, Унгар гой байсан, Чех гой байсан. Өөр ямар ороо орлоо? Матсан байна. Швейцар орсон, Швейцар. Тэгээд хамгийн сүүлд одоо энэ Австрийн. Австрийн бол гой мэдээж Шницель. Шницельтэй янз бай гой. Бол бүгд тань. Лаа шуусан. Цаано эрхэм хүндэд үзэгчтэй. Гудн так. Духан шпихэн зах. Я шпрахэн дош. Штурмбург. Штурмбург. Афила зэн. За сурсан бүх герман үгнүүд хэллээ. Гэхдээ яг бид тэр германаас гарчихсан. Германаас гараад хэд хонч вэ? Бараг 17-8 хончлоо. За тэгээд одоо болоо. Оогоод. Хана. Австрия. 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 Вен. Хотод ирсэн байна. Гайхалтай. Тэгэхээр Вен үндэсний хоол гэдэг Австри үндэсний хоол гэдэг Вен үндэсний хоол үзлээ. За. За тэгээд Шницель. Шницель. Швайнцницель. За Шницель. Шарсан төмөстэй. Аа нөгөө шаур эсгэлэн байцаатай. Эсгэлэн байцаатай, лимонтой, кетчуптэй. За энэ Шницель гахайн махан Шницель бүрмэл. За энд болохоор гахайн махан одоо жигэнсэн мах. За тэгээд винонд хуурсан байцаа. За энэ жинкнээсээ одоо ганц австрийн үндэсний одоо хоолны хачир гинэ. Нөгөө нэг өнгөрт идсэн бөөрөнхий гурилыг хэмшиг байгаа нэ. Ийм өнгөрт өндөгтэй гурил шиг юм зуураад гялгар уутанд хийж гаад бөөрөнхийлж жоод чанаад. За тэгээд тэрийгэ хисчээд юм антуу шиг. Сони юм. Их сони юм бэ. Тий. Одоо кракер шиг л юм байх гээд байна уу ухаандаа. За бараг л гурилэн куки чанцан аргу тийм юм багчаа. За ингээ хоол амталцгаая. Юу нэр баг мантуу хуу заяа. За ихтэй арайч мантууж мант. Лимон яагаад энэ байгаад байгааг би гайхаас нь фиш чипс шиг энэ гахаа өөрөө ер нь бол их бохор нянтай амтан. Тэгээ загас ч гэсэн өөрөө айгүйх бактеритэй байдаг амт. Тэгээ загсыг идсний дараа араас нь нөгөө жинжир иддэг. Шалтгаан шиг энэ шницлэн дээр заавчгүй лимоно. Лимоно шахаж иднэ. Ер нь лимон байгаад байгаа чинь аливаа нэгэн нэм бактерийг устгаад Эрутгад л байгаа асуудал шүү дээ. Хүрмлийнхэн дотор гахаа мах заримдаа болон заримдаа болохгүй. Яг хэв дэхтэй дундчаар гахаа мах өөрөө амар хурдан болдог. Маш хурдан болдог. Гэрэл дээр ч гэхдээ хизээч түүхийгэр нь хийж болохгүй. Яаж амлаа. Хүн хад хүний өвчин гахаанд халддаг шүү. За. Фрост. Юм олж ий. Бид сайдр оож ий. Европын орн дээр сайдраас хандсан байна мөрөөс амар. Козел. Найс. Балмерс. За бооно бон аппети. За амслаа. Очи над нүгүү юмнаас тавьчихсан уу? Тавьцаа. Оо. Оо. Ой юм тэр. Элбэн амтхтаад нэг юм. Ижэн жоохон шигч юм шиг. Юу шиг? Аюу амттай мэн. Мун гахаа мах нэг гоё. Дээдэр юм гахааг бүр янз бүрийн идэс сурчих. За шницэл хараа. Ийм нарийнхан. Ийм юм гээ. Бад бад. Зодод зодод. Гахаа махан амар гоё зөөлх юм ээ. Гадны талын бүрмэл нь бол давсдаг. Нилэн шарууг талдаа. Тэгээд юм шаржиг нууртай. Тэгтээ бүр амар тагна ормоор хурх хурх биш. Бас хөөрхөн зөөлхөн. Bread crumbs. Баг.
Ер нь энэ одоо германч гэдэг юм уу? Энэ Европ зүгийн бред крамс юм сонио. Хэм амар нарийн ширхэгтэй. А Монгол болохоор энийг юм сонио. Яг юм талхны үрч шиг бүр юм сонио юм юу нэг байгаа юм. Харин тийм байлаа. За, ер нь энэ зүгийнхэн баран Европынхан бол энэ байцаа. Нөгөө эсгэлэн байцаа. Энийг одоо уух сонсон тал дарддаг бах тий бодвол. Тэгж аа. Эсгэлэн байцааг айгүй хэддэй мэн. Цаавга. Wurst Frankfurt гэдэг одоо нөгөө зайцнуудтайгаа бас хэддэж гин. Гахайн тагалцаг өрөөсөө ийм байцаа овоолол хажууд нь гахайн тагалцаг хэддэж гин. Өөр айгүй юу яагаад гэдэг бахал та. Хоол боловсруулах эсэгдэг digest хийхэд дэмждэг бах тий. За наг ан энэ амста. Энэ wine та байцаа бас айгүй. Энэ бол wine та хуурсан байцаа гинэ. Энэ болохоор дарсан байцаа. Уксусын дарцаа. За тэгээ өнөөдөр та нарын талааны ард харагдж байна уу? Солонгон гэдэг ширээ байна. Яг бид хоёрыг Австрийн тоглолт хийх гээд венд ирэхэд одоо парад Pride Parade гэх юм уу одоо бахархлын жагсаал болж таарлаа. Амар гоё ингээд улсаас нь хотын төв одоо манахаар баг тойргоо ингээд чөлөөлж өгөөд тэгээ тэрүүгээр нэг дүм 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 сүгжмөө тавиад ингээд тойроод алхад юм байна. Хөх мөх мэм жаа мөх мэ гарах. Ерөөсө тэнд ямар ч асуудал алах. Гоё. Хамгийн гол нь хүн энд ирчлөө гэстэй яг гоё өөрийнхөө мэдэрч байна. Супер. Манайхан шиг нөгөө нэг нэгэ чи тим гэж зорж байгаа юм ерөөсө алах. Бүгд тэнд амар хаппи байна. Бүгд зүгээр сайхан ууж идээ цагийг зугаатай өнгөрүүлж байна. Тэгтээ тэр чин нөгөө энэ хүмүүс чин ер нь дэлхийд одоо стил гадуур хагцаар байгаа тий. Аа тэрхэд бол энд бол тийм байхгүй ганц прайд өдрөө бол аюугаа тэмдэглэн өнгөрлөж байна. Гудамж талбай бүр хэсэг бүлгээрэж гэсэн бас хөөрхөн тэмдэглэж байна. Бид хоёрын буусан газрын эсрэг талд бас нэг бяцхан community нэг 10 хүн хашаага өнгөнгөөр бодцсон тий. Шампанзаг бодолаа бас ингэж үгээ. Бүжлээл. Хануга алдангаа алдлаа. Манай хануч бас тийш яг өөрийгөө олоод явангаа алдлаа. Манай хамаатнууд ерөөсөө бүжлээд яа. Ара орноор явж гин. Европод явтраа. За одоо ингэн. Үнийн хэл. Мэйн дишэс. Оо, вайнер шницель гэдгийг хараач таа. За. А. Вайнер шницель порк лойн. 12. 11. 12-оо 90 цент. За 11. Чи чи үлээ. 3500 таагүй шүү дээ. Тинийх тэн дээр бишээд байгаа. Schweinsbrachten. 90. Оо 10. 10 11 юм. Еврогийн тоол. Монгол мөнгөөр нь 30 мянга, 33 мянга, 40 мянга, 35 6 мянга. За тэгээ баалмас 3 20 3 энэний ерөөсөө үнийг би харах байгаа. А мөн хараадах шаардлага. 3 үд чинь 9 мянга юм байна шүү дээ. Тийм. Угаасаа л Монгол дууж байгаа л Монгол зарим гэхдээ энэ сайдер майдер орохоор үнтэй байгаа. Генис баг 20 мянга болчихсон шүү дээ. Наацтай генис юунд Айришт 20 мянга ч л. За тэр. Баг хамтгүй уудсан шүү чи. Эндээ үлдэх үү? Тэгээ тэгээ. За ингээ хоол идэж гээ. Мэдээж манай ЮМОЛЖИДИ-ийн дуртаггүй байхын аргагүй хайртай спонсор байгаа. Хасбанк. Хайртай спонсор. Европын ямар ч улс, ямар ч орон шилжсэн битээр нөгөө нэг Улаанбаатард уншуулж ирсэн цалингийн карта уншуулсаар л явж гээ. Улаанбаатард уншуулдаг карта улс орон бүртгэдэг. Хөөе, за би ёстой нэг юм аа. За Будапештэд бүр юм скамддаг. Яа намдаа юм та ярьчтэй соороо. Хүмүүсийг ATM руу карта хийгээд тэгээд картын дээр нь скам хийдэг тийм бүр ATM-ууд байна. Тийм. Шууд 1000 доллар авдаг, 2000 доллар гаргуулдаг. Тэгэхгүй бол залхих гээд байна. Тэгээд карта алдчихвал нөгөө хүн чинь travel хийж байгаа болохоор бүх асуудал орно. Тэгээд цогтуу галзуу хүмүүс тэрэл анзаарахгүй тэнд нөгөө юм өөрөө foreign гэдэг үндэснийх нь мөнгөнд тэмдэгтэй байна. Аа. Foreign дороо юу яадаг? Илгээлээд харуулчаар хүмүүс хамгардаж байгаа дараад тэгэл бүр заавал 1000 2000 доллар юм уу гаргаад одоо 500 500 евро гаргаад сайн л бидтэй гэж бодож байгаа хүмүүс өвл хэрвээ 2000-ыг гаргах юм бол шимтгэлэн шимтгэлэн 400 доллар багш 400 доллар тэгэхээр ч бүр 20 цөм чаржлуулах нь гэсэн үг байхгүй юуроосоо ATM руу карта хийж болохгүй шүү мөнгөчүүдээ тэгэхээр зүгээр дандаа уншлал уншлал яв ой нөө ёроч ч манайх шиг нөгөө даалт эдийн засаг гэдэг юм алга бүгд карт уншиж байна
каш барай явж байгаа үнийг өрнөс жоохон гаахаж шүү. Машин унж байгаа зогсоол дээр тавихтаа хүртэл карта авуушуулад чарджлуулад гарч ийн. Браво. За би тав хүнд яг одоо Хас банкны аппликейшн болон ATM дээр нэгэн сонин үйлчилгээг танилцуулъя. Энэ болохоор картгүйгээр ATM-ээс мөнгө авна. Вау! Хаач байгаа Хас банкны ямар ч ATM-ээс зүгээр л 6 орчим код оруулаад мөнгө авах боломжтой гэсэн үг. Та мөнгө найз руугаа шилжүүлж болно, мөн ээж аваасаа авч болно. Маш амархан. Аппликейшн руугаа орлоо. Гүйлгээ хэсэг дээр дарна. Бусад гүйлгээнд дээр дараад мобайл кэш үйлчилгээг сонгоно. Өөртөө авч болно. Хэрвээ та шоудж байгаа карта мартцсан алга болгоцсон бол өөртөө авч болно. За би өөртөөгийн сонглоо шүү. За ингээд карта идэвхжүүлнэ. Гүйлгээний утга дүнгээ оруулна. Мобайл кэшний утга. За энэ дээр ямар ч хамаа авахгүй. Бир гэд оруулчих. Үргэлжлүүлэх. За дахиад үргэлжлүүлэх. Нууц код оруулна. За одоо танд мессеж ирэх ёстой. 6 орчим нууц код. ATM дээрээ дараад мобайл кэш үйлчилгээ дарна. За одоо код оруулах ёстой. Хүсэлт үүсгэсэн утсын дугаар буюу хин тань руу мөнгө шилжүүлж байгаа тэр дугаарыг оруулах ёстой. Би өөрийнхөө дугаарыг оруулж гин. Хүсэлт гаргасан үнийн дүн буюу хідэн төгрөг авах гэдэг юм бэ? Тэрийгэ дарна. Ингээ хамгийн сүүлд нь баталгаажуулах. Би карт игээгүй харсан та нар. Оо. Хас банкны хаач байгаа аппликейшнийг ашиглан өөрийнхөө картын дах мөнгөө авах боломжтой. Карт хүүгээ. Nice. Энэ ер нь их сонин идэв шүү. Сонирхолтой юм. Харин зөв нэг юм сонин гурлыг нэг юм гурлыг л нэг юм сонин хөөргөн мандуурхууд гэсэн мэт л гээс юм. Сонирхолтой болгоцсон. Сонирхолтой болгоцсон. Зотон амтлсан мэт. Идэл юм. Ман энэ үүс чи гэж наад хамхтас жоо. За одоо юм болж идэв. Хэдхэн ор үлдлээ. Тэгээ даа өхөн. Европын орнуудтай одоо бидэртэй хамт байсан маш их баярлаа. Нэг юм хэлмээр байна. Та бүхэн хэрвээ мөнгө өгөх юм бол бид хоёр Азийн орнуудаар ингээд юм бол жидгийгээ явж болно шүү. Азийн гоё гоё хоолнуудыг идээд тээ. Тий. Зөндөө гоё одоо Вьетнамд очоод фо идэж болж байна. Гятад очоод Сычуан дог идэж болж байна. За арайч ногоо идэхгүй хаа. Тэгээ. Гэтэ идэж магадгүй мөнгө нөгөө л идэн тээ. Мөнгө нь. Идээд ир гэдэг үл идэж шүү. Спонсоруд. Оо энэ гоё юм шүү. Гоё гоо. Би гоё гэж хэлсэн ч амар зүйл амар гоо. Жигнээ чанаад болгоцсон юм аа. Рөөсөлтөн байна. Өвөнд хийгээд ч юм гадналын 3-4 харин дэм байна. Энэ бүр амар гоё юм байна. Хануг идэж байгаа юм. Би өн гоё юм идэв шүү. Аа би тэрийг идэх гэж. Би тэр нэг хачирнаас нь жоохон айгаад идэв. Гурил гэхлээр нидэг. Гурил гэрн биш нөгөө жингээ барьж байгаа хүн учраас нүүр сурсаа буулгаж байгаа учраас. Өнөөдөр ч гэсэн гоё байна. Манай хамаатнууд бүгдээр гоё чигсаад бүр амар гоё. Манай Pride Day. Өтөрийг энэ зүйл сайн гүтэлцээд алхчих та гөлөөгч гэж тоож байгаа юм санах. Босоо хөх Монголын нэгэнд авчирч нүднээс нь цусгаж үлдэх гэсэн. Үлдсэн жирлэрээ онгоцоор ачиж авчираа бүгдийг юм яг энэ парадны дунд хаяад. Дашуура бариад буугаасаа хүүрнэ. Жаавстаа Монголоос гарч үзээгүй юм. Зүгээр нэг дэлхий дээр зөв зүгээр амьдарч байгаа хүмүүс ихгүй юу? Чаавс өөр гэдөө. Орк юм байгаа. Оркийн өрөмдөх хэрэгтэй. Босоо хөхийн төлөө. Ай, заа заа босоо. Янз. За тэгээд нэвтрүүлгийн ерөнхий спонсор Хас банк да. Ахин дахин баярлаа гэж хэлье. Хасын карт хаач ажиллана? Хамгийн найдвартай шүү. Карта заавал олон улсын картмар захиална хоног хугацаа албагүй шүү зүгээр хэрвээ та Хас банкны ямар нэг л карт эзэмшдэг бол тэрийгээ зөвхөн аппликейшнээрээ асааж унтраад нөгөө юугаа Wi-Fi асааж байгаа шиг асааж унтраад олон улсын карт болох шүү тэгэл байна. Угаасаа олон улсын карт бүх карт нь хамгийн амар нь одоо миний гүйлгээ одоо эхнэр хараад байна. Монголоос амар болч байна. Амар болч. Энэ юу уучвал гэдэг. Энэ юу уучвал. Амар үнэтэй юм бэ гэдэг. Еврогоор нь бодоол. Еврогоор нь бодоол. За за. Тэр тухайн өдрийнхөө ханшаар өмшөлтөн. That is nice.
That is fantastic. За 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 тэгэд алё юм олж идэгийн Австри улсын Вен хотоос хийж байгаа дугаараа дуусгая. Бүгдээрээ баярлалаа. Асуудалгүй. Хурууны үзүүрээр бэлэн мөнгө шууд ав. Хас банк шинчлэгдлээ. Хурууны үзүүрээр банк удирд.